Мал аж ахуй биотехнологийн сургууль. Мал аж ахуй биотехнологийн сургууль нь 1942 онд анхны эсэлтэд авч Монгол улсын дээд боловсролтой мал зүйч буюу хуучнаар зоотехникч мэрэгчлэгнийг бэлтгэж эхэлсэн. Өнгөрсөн түүхт 80 жилийн хугацаанд Монгол улсын мал аж ахуй, хөнгөн үйлдвэр, хүнсний салбарт 10,000 гаруй дээд боловсролтой мэрэгчлэгдэн 240 гаруй докторийн зэрэгтэй эрдэмтэн судлаачид тус хамт олны дундаас дөрөв гарчээ. Өнөөгийн байдлаар тус сургуулийн 50 гаруй багш ажилтнтайгаар сургалт эрдэм шинжилгээ, үйлдвэрлэлийг хослуулан үйл ажиллагаагаа хэрэгжүүлж байна. Эрдмийн хамт олны 75% нь доктор болон түүнээс дээш зэрэгтэй. Монгол улсын засгийн газрын 115 дугаар тогтоолоор батлсан хөгжлийн тэргүүлэх болон эрэлттэй мэрэгжлийн чиглэлд багтсан мал зүй, мал аж ахуй, тэжээл бэлчээр судлал, биотехнологи, мал амьтны гаралтай түүхийн эд судлал, мах сүс судлал, хүнсний чанар аюулгүй байдал, загас үржүүлэг аж ахуй гэсэн бакалаврын 9, магистрийн 8, докторийн 5 хөтөлбөрөөр шатлсан сургуультанд 650 гаруй оюутан суралцаж байна. Манай төгсөгчдөөс Монгол улсын хөтөлбөрийн баатар 4, академич 9, гавиат багш 8, гавиат мал зүйч 35, Монгол улсын төрийн соёрхолт 17, улсын хурлын гишүүн Элчин сайд, Монгол улсын засгийн газрын гишүүн зэрэг төр нийгмийн зүтгэлтэн 25, нийт 90 гаруй алдартан төрсөн байна. Бид Оросын холбооны улс, бүгд найрамдах Солонгос улс, Япон, Франц, бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Турк улсын Игтэд сургууль эрдэм шинжилгээний хүрээлэн, Япон улсын Жиркас, бүгд найрамдах Солонгос улсын Койка, Копио Монгол төв, Чонан Досод Ротори клуб, бүгд найрамдах Турк улсын Тика агентлаг зэрэг олон улсын болон сайн дурын байгууллагуудтай хамтран ажиллаж байна. Та манай сургууль дэлсэн суралцаж дэлхийд данстай, салбартай манлайлагч мэрэгжилтэн болоорой.